Улсын цар тахалтай холбоотойгоор эдийн засаг хүндэрч эхэллээ. Тэгэхээр улсын хурал заавал ээлж чуулгана хүлээхгүйгээр наан нийлж тасар хуралдаад онцгой нөхцөлд үйлчлэх тусгай хуулийг батлах шаарлалтаа гэдэг саналыг бизнес эрхлэгчийн зүгээс тавьж ийн л да. Энэ саналыг хүлээж авах боломж байна уу? Та эдийн засгийн банкны дарганы хувьд юу гэж үзэж байна? Хүчтрийн гарсанаас нь олуурын шийдвэр дээр ч гэсэн тэр за тэр бензиний үнийн хувьд ч гэсэн тэр за тэр банкны тэр заавал байлгах нөөц одоо нөгөө бодлогын хүү гэдэг асуудал гарлаа шүү дээ. Энэ бүх шийдвэрүүдийг эдийн засгийн банк орон санаачилж ажилласан гэдэг бас хэлээ. Хүнд хэцүү байгаа янз янзын салбаруудаа бол янз янзын байдлаар бол бонд худалдаа авах замаар ч гэдэг юм уу тий. Эсвэл одоо хөнгөлөлттэй зээл гаргах, эсвэл үр төлбөрийг худалдаж авах ийм маягаар дэлхийн бас орнууд ажиллаж шүү дээ. Бид ч гэсэн энэ талаар бол тодорхой шийдвэрүүдийг гаргах гэдэг хурлын даргаын санаачилгаар тогтолцоорын даргаар ахлуулсан яг энэ асуудлаар одоо таны асуусан асуултанд хариулах чинь л да. Их хурлын хэлжэд бас чуулганыг хуралдуулах уу тий? Төсөвт одоо тодтолт хийх үү? За эсвэл одоо энэ эдийн засагт үүсэж байгаа асуудлуудаар одоо энэ зээлийн хүүгийн асуудлыг хойшлуулах биш тий? Зээлийн хүүгийн асуудлыг бууруулах, тэглэх ийм боломжууд байна уу? За жижиг дунд үйлдвэрлэлийн салбарууд руу тодорхой хэмжээндээ 300 тэрбум төгрөг гарах ийм боломжууд байна уу? Хүү багтаа мөнгө. За мөн хүндэрсэн салбаруудад асуудал яригдж байгаа хүндэрсэн салбаруудад дэмжлэг үзүүлэх боломж байна уу гэдгийг эдийн засгийн байнгаараа их хурл аль аль шатндаа бол судалж ажиллаж байна. За яг шууд их хурл хуралдах уу гэдэг дээр бас биднэрт чинь бас одоо энэ онцгой байдлын газраас тавьж байгаа шаардлагыг бид бас биелүүлэх ёстой шүү дээ. Хурал зөвлөгөө олон нийтийн хамарсан үйл ажиллагаа хийлүүлэх ёсгүй ээ. Боломжгүй байгаа шүү дээ. Магадгүй онлайн дээр хуралдаж болох лу гэдэг асуулийг чинь бид ярьж байгаа тийм. Танхимд юм уу? Цахимаар гэсэн л хоёр үг байгаа юм даа. Хуйланд байгаа шүү дээ. Их хурал өөрөө хуйлын дагуу хуралдах ёстой. Төв банкны зүгээс бол бодлогын хүүгээ ганцхан хуваар буруулсан нь бол эдийн засаг төдийлөн нөлөө үзүүлж чадахгүй гэдэг юм шүүмжтэл гарч ийн л да. Энэ дэр ер нь бодлогын хүүгд орох хаячныг дорвитой 5-6% юм уу 2 дахин бууруулах шаардлагатай гэдэг ийм сандыг зарим хүмүүс хэлж байна. Тэгэхээр яг зөв хувь гишүүний хувьд бол хариулахад бол ер нь бол зээлийн үүгээ асуулыг яг энэ үеийг дайлбанд болтал одоо бодлогын үүгээ буулгах одоо бүрэн би боломжтой гэж одоо Монгол банкыг бол хаарч байгаа юм. Зөв яг хуу боломжлж байгаа зүйлүүд бол байна. Валютагаар ган шиг бид бас алдчихгүй гэж боломжлж байна тийм мэдээж одоо бодлогын хүү бол бас банкны хадгаламжийн хүүтэй их уялдаатай байдаг гэдгийг та бас сайн мэдж байгаа. Хадгаламжийн хүүнээс доошо буусан бодлогын хүү гэвэл одоо маш том алдагдалд орно. Одоо маш том асуудал үүснэ гэдгийг бас ярьж байна. Гэхдээ яг зүгээр шалтгаан шалтгаануудыг яриад одоо 2000 оноос хойш ялтыг ярьж суулаа шүү дээ. Тийм ч учраас бид нар зээлийн хүүгийн хувьд бол бид нар ер нь зүгээр дэлхийд бол бүр дайм байлтантай улсуудаас ч илүү зээлийн хүүтэй улс байгаа шүү дээ тийм. Тэгэхээр бид бол энэ зээлийн хүүг бууруулах Монгол банкны бодлогын хүүг бууруулах асуудлыг бол шат шатандаа тавьж байна. Одоо утгахгүй энэ алхмууд бас хийгдэх байхаа гэдэгт хийгднэ гэж би бол итгэж байна. 20 сарын дэглэмийн улмаас одоо ингээ ялангуяа үйлчлэгээ худалдааны байгууллагууд бол хаа хор гэдэг ийм одоо дэглэмээс болоод бас орлогон тасалдах ийм нөхцөл байдал үүсээд энтэй холбогдоод одоо ажлын байраа сонгохдох юм ажилгүйд нэмэгдэх магадaltaй байгаа учраас ерөн зүгээр энэ худалдаа үйлчлэгээ гэдэг юм уу энэ жижигдэн үйлдвэрлэлийн салбарыг одоо энэ дампуурлаас сэргийлсэн юм аргалахмыг яаралтай хийх шаардлагатай гэдэг асуудал яригдаад байна. Маш нэн төргүн шаардлагатай байгаа энэ асуудлыг маш нэн төргүн хийх шаардлагатай бол байгаа. Монгол бас ч бас одоо зүгдгийн үнэхээр эдийн засгийн хувьд бол чадамж нь бас мундаг биш ээ гэдгийг та бүхэн бас мэдчихэж байгаа тийм ч учраас бисс хүнжидэг хэлээр хөрөөж хийж боломжтой нөхцлүүд бол судалж байна. Жишээлбэл одоо та бүхэн мэдэх бах тийм ирээдүйн өв сангийн хөрөнгө сан байгаа тийм докторжуултын сан гэдээ бас сан байгаа. Энэ сангуудад байгаа хөрөнгүүдийг гаргах боломж нь бас одоо сангийн сайттай бас ярилцж байна тийм. За ерөнхийдөө зүгээр 30 оноос өмнө бол гарах боломжгүй. Гэхдээ хуулийн тийм залтай байна. Гэхдээ яг сангийн сайдын шийдвэрүүдээр энэ асуудлуудыг шийдэх бас боломж бол үнцэг бол байгаа. Тэгэхээр онцгой нөхцөлд бас үйлчлэх хуулиараа банкуудыг гоох биш. Банкуудад тодорхой үүрэг өгөөд тухайн тодорхой хугацаанд зээлийн хүүг одоо дорвитой бууруулах гэдэг ийм үүрэг чиглэлийг өгч болох уу гэдэг ийм асуудал яригдаж байна л да. Засгийн хурал дээр ийм үүрэг чиглэл өгдөөд сая бас нэг банк 3 сараар хойшлууллаа. Тийм санаачлагаар 3 сараар хойшлуулж байна л да. Энэ бол гэхдээ яг өнөөдрийн зээлтэй хүмүүст бол нэлээд бас бодиттой бас алхам шүү. Яг Монгол улсын хэмжээнд бол нэлээд бодиттой алхам. Гэхдээ энэ зүгээр энэ гаргасан шийдвэр дээрээ
бүх зүйл болчлоо гэдэг ойлголт бол байхгүй. Энэ цаашаа бол яг таны хэлж байгаа үйлдвэр үйлчлэгийн салбаруудаа яах вэ? Одоо хаацсан байгаа. Хөнгөө байгаа тийм бүх хүний гэртээ бай гэж уриалж байгаа. Тэгээд энэ асуултуудыг үнэхээр засаг бас анхаалтаа авч яг одоо үйлдвэр үйлчлэгийн эрхэлж байгаа түрээслэгч нарынхаа асуудлыг бас нэг төрөнд анхаарах ёстой гэдэг дээр бол өдрө болгон л ажиллаж байна. Гэхдээ зөвхөн яг үсэн хэмжээнд төрөн мөнгө санхүү гаргаад явах боломж бол үнэхээр хомс байгаа гэдэг бас анхаарах хэрэгтэй. Бодлого хөгөө өшөө дахиад дөрвтө болох боломж байгаа гэдэг дээр ер нь санал солилцож байгаа юу? За, солилцож байгаа. Гэхдээ яг бодлогын хүү ямар ч байсан одоо хэрвээ энэ байдал цаашаа үргэлжлүүлэл бодлогын хүү болгоно. Одоо онцгой нөхцөлд үйлчлэх хууль гэдгээрээ бас ингээд банкудад үүрэг өглөө гэхэд нөгөө талаар банкуд алдагдлаар орох магадaltaй учраас яд чил энэ одоо маш их зарлагтай батлсан энэ төсвөөдөө тодгол хийгээд тэр тодгсон хэмсэн мөнгөөрөө банкудад хямд зээл ихүүлсээр бий болох боломж байгаа юу? За яг энэ асуудлаар бол ажлын хэсэг хуралдаж чинь би эдийн засгийн байнгын хоронд дараг болохлоор бас одоо хамаа замраг бас ярьж болохгүй байна л да. Тэгэхээр ажлын хэсэг дээр гарсан шийдвэрүүд өнөө маргаашгүй гарах бах. За мөн одоо тэр одоо тэр төвчж болох зардлууд гэж шүү дээ. Хөрөнгө оруулалтын зардал гээд ойролцоогоор 2.41 их найд төгрөгний хөрөнгө оруулалтын зардал бол байгаль та нийт шүү дээ тий. Гэхдээ энэ ажлыг чинь их дийлэнх нь бас одоо зарлагдаад явцсан ихэнх ажлууд бол байгаа. Үнэхээр чухал ажлууд ч энэ дотор байгаа. За эндээс бас төвчж болох ямар боломжууд байна гэдгийг бас ажлын хэсгээр бол ярьж байна. Зүгээр яг нэг ойролцоогоор 300 500 тэрбум төгрөгийг бас төвчж болох тэ өнөөдөр хийхгүйгээр дараа жил хийх тэ 22 онд 23 онд хийх боломжтой ма гэсэн иймэрхүү зөвлөд бол зүгээр яригдчихээн. Түүнээс гарцсан шийдвэр бол алга байна. Зээлийн хүүг огцон бууруулахын тулд бас одоо ихүүсэр хэрэгтэй гэдэг асуудал яригдчихэж штэ. За тэгвэл төсвөөс мөнгөө зардлаа хэмнээд дээрэс нь одоо таны хэлсэн тэр ирээдүйн өв сангийн бас хуримтлагдсан тэр хөрөнгнөөс тодорхой хувийг нь бас ингээд нийлүүлж одоо зарц одоо зээлийн ихүүсэрийг босгох боломж байгаа юу? Та юу гэж харж байна? Тэгвэл одоо банкуд бас зээлийн хүүгээ бууруулах магадлал байгаа юу? Шууд одоо зүгээр яг хуу банкнуудын зээлийн хүүг бууруулна гэдэг маягаар тэр мөнгийг бол ашиглана гэдэг үл би буруу гэж харж байна л дээ. За тэр мөнгөөр бол бид харин зинхэнэ үйлдвэр үйлчлэгийн салбар болоод одоо бусад одоо түрээслэгч нар гэдэг юм уу энэ салбаруудыг дэмжих эсвэл одоо цахилгааны мөнгийг юм уу дулааны мөнгийг бас бууруулах те ийм байдлаар бол ашиглахныг бол би бол зөв байна л гэж харж байгаа. Түүнээс одоо уучлаарай зүгээр шууд банкрот руу өгөөд явуулах одоо энэ бол нөөц хөлбөр бол байж болох юма гэж бодож байна. За банк бол одоо Монгол банкар дамжуулаад банкнуудыг болоод одоо банкны санхүүгийн байгууллагуудыг ч гэсэн ялгаагүй те бүгдийг бас одоо энэ нөхцөлд яаж ажиллах вэ гэдэг талаас нь өдөр болгон л ажиллаж байна. Өдөр болгон Монгол банкн дээр хуур зөвлөгөө бодож байна. Одоо заавал төв банкны энгийн нөхцөлд үйлчлэдэг хуулийг биш онцгой нөхцөлд үйлчлэх хуулийг яаралтай батлаа. Тэр дагуу төв банк ч юм уу арилжааны банкудаа ингээд үүрэг өгөөд ч юм уу ингэ зохицуулж болох уу гэдэг ийм асуудлыг яриад байгаа. Энд болно. Мэдээж одоо би ч гэсэн одоо юу гэдэг нь те одоо энэ салбарт ажиллаж исэн хүн ямар бэрхшээл гарсан байгааг би бүр мэдхийн дээр мэдчихэж байгаа те. Тэгэхээр энэ талар бол одоо мэдээж одоо сангийн ам засгийн газар дорвитой шийдвэр гаргаж ажиллах ёстой. Эдийн засгийн байнгын ороо байнг шахаж ажиллаж байна. За их хурлын дарга одоо ямар ч үсрийн ерөнхий сайд те одоо ерөнхийлөгчийн зүгээс ч гэсэн яг энэ эдийн засгийн асуудал дээр бол маш дорвитой санаачлуулал гаргаж ажиллаж байгаа. Өдөр болгон л бараг энэ талар хуралдаж байна. Тэгэхээр ийм онцгой нөхцөлд үйлчлэх хуулийг санаачилж болох уу? Болно шүү дээ. Болно. Энэ онцгой нөхцөлд зориулаад Монгол банкны хуулинд тодорхой өөрчлөлтүүдийг оруулаад банкны хуулиуд ч гэсэн тодорхой өөрчлөлтүүдийг оруулаад бид бас энэ асуудлыг шийдэх бүрэн боломжтой. Тийм учраас одоо онцгой байдал тааруулаад тийм нэг хэд хоног үйлчлэх хууль ч юм уу бүх зүйлийг эдийн засгийн хувьд бол маш яалтаа арга хэмжээг авах боломж бол байна. Өнгөрөгч 2019 онд манай улс 89 мянган тээврийн хэрэгсэл эмбэрдэлж. Жил бүр 60-80 мянган машин шинээр